匂いって。Үсэд хариулсан юм болсон. Тариулсан ч гэжтэй энэ чи гэртээ өрсдөө. Энэ тийм өсчөнд тий өсч юм өсчөнд ихтгэл алдарсан шүү дээ. Мангар үнтэй тэгээд угааж муугаачж өгөхгүй гэснээ. Яг гачин хятад тасалтар тасаад өнгөрсөн жил тэгээд хальшраад. Одоо тэгээд юм яагаад өөр өөрөөр л аргалчихээгээд нэг жоохон хаш олгоч мөрмө. Тя. Энэ 10 гуралтай бөмбөлөг. Nice. Ой, бараг сарын дараа бичлэгээ хийж гин. Тэгээд энэ хооронд маш их үйл явдал боллоо. Тэгээ ялангуяа нөгөө өмнөх нэг сард оруулсан бичлэгэн дээр би ярьжсэн шүү дээ. Би карьерээ эхлүүлж байгаа гэв. Хизээч эхэлсэн ч байсан юм уу? За мэдгүй. Ямар ч байсан нэг сургалт гаргана гэжсэн. Тэрийгэ гаргалаа. Тэгээ ерөөс өнгөрсөн сарын сонин зүйл одоо дуулгамаар байгаа мэдээ гэх юм бол өнгөрсөн сар чангаал ер нь тэр сургалттайгаа нөцөлтлөө сар харан ер нь бол тэгээ тэрийгэ гаргаж аваад за ястаа нэр гаргацгүй юм бол болоо гэл гүрэж гаргасан чи болоо байсан юм байна. Гаргачаал бүрстэй сайхан за гэл ингээл байж гисэн чи гаргасан чи хүн авдгүй. Тэгэхэд хүн авахгүй ангад одоо яаж вэ? Нөгөөдхийг рекламдах PR хийх ажил эхэлт юм байна. Тэгээд тийм амар бол биш бэ тийм байна. Нөгөө нэг яг энэ PR хийхдээ зэрэгцээд би чи нөгөө нэг онлайн одоо нөгөө Facebook хэрэглэхгүй болсон байсан чинь буцаад тэрийг хэрэглэж эхэлж байгаа. Instagram-аас хэрэгэж ин тэгмүүд Instagram-ыг дагаад нөгөө гэр project-ийн page манаас ингээд дагаад ажиллаж байгаа. Тэгээд Instagram дээр шинэ хаяг нээсэн. Гэр project 2020 гэж нээсэн. Тэгээд өмнөхөөрөө нэг гэсэн чинь болохгүйсэн. Тэгээд 2020 гэдэг нь болохоор 2020 оноос бид хоёр ингээд юм ахилсан болохоор тэгж оруулсан. Бас дагаагүй хүмүүс аваа бол дагаарэ. Энэ бичлэгээр одоо яг илүүтэй юу ярих гэж байгаа гэхээр ер нь бага насны хүүхдийн дэлгэцээ хэрэглээний талаар тэгээ ерөнхийд нь ингээд те сургалтаа рекламдах маягаар одоо бүхий л одоо боломж бололцоогоор одоо рекламдах хэрэгтэй болж штэ те. Тэгээ яагаад яг ийм сэдвэр хичээл хийх болсон заах болсон бэ гэхээр ерөнхийд зүгээр яхаа өөрөө ингээд харж байгаа хүүхд хүмүүжлийн хичээл ингээд заа ихэр би одоо арай залуутай тахшгүй байна арай бага насны хүүхдтэй. Тэгээд юу байж болох вэ гэнгээ ингээд бодоо авчихсан юм. Энэ хичээлийг би нөгөө сургалтанд суусан байхгүй юу? Тэгээд сууж явах хэвчтэй наа би ер нь бас аягүй дажгүй хийцэн бэ шүү гэж нөгөө нэг олж харангуутаа тэгвэл яад энийг ингээд те хүмүүс бас хичээл болгоо зааж болохгүй гэж гисэн юм бодол төрөөд тэгээд ингээд орсон байхгүй. Тэгээд ороо нөгөө судлаа явж явах хэвчтэй бүр ингээд вау энэ ч бүр ингээд амар том сэтгэв биш те бүр ерөөдөө бол угаасаа яванда бол яг энийгээр ингээд тагнаад явхад ч бүр ингээд
өшөө өөр ингээд маш олон юмнууд ингэж гаргаж ирж ярьж болохоор тийм сэтг байсан. Тэгээд яалтчгүй хүүхдийн дэлгэцэн хэрэглэний нь бол айгүй чухал. Тэгээд эртхэн дээр нь ингээд байрж авч хинж явах тусмаа ингээд сайн тий. А тэгээд томрох тусам бол бүр л их ажиллахаа шаардна, бүр л их цаг зав санхүү мөнгө шаардах тийм юм болоод хувирчих жаахгүй. Тэгэхээр ер нь бол аль олох бага насны хүүхдтэй ээж аавд бол ингээд ороод ирээсэ бүр жирэмсэн байсан ч хамаагүй тий. Энэ сургалтыг ингээд аваатахаасай гэж бол ингээд бодож байгаа. Найз нөхөд танилтал хүмүүстэй ингээд мэдэгдээрэй гэж бас хэлмээр байна. Тэгээд сургалтанд орж ирсний дараа хит хитэн комментиг тэгж гарч байхгүй ингээд 7 сартаа хүүхд маань ингээд айгүй хөөрхөн ингээд зургт үзээдсэн. Тэгэхээр ингээд хөөртөөд хөрхөн үзэж байна гэдэг ингээд үзүүлэлтээсэн. Тэгээд сургалт үзсний дараа ингээд болохгүй мэн гэд унтраагаад нам худалдаж авахаар ингээд дэлгүүрлөө ингээд гарсан гэд ингээд коммент байгаа. Тэгэл зарим нь бол ингээд бүр ингээд хоол идэхгүй ангуутан те идэхгүй ангарт ингээд хоол өдөөлхийн тулд ингээд үзүүлээд эхэлсэн гэдэг ч юм уу ингээд нөгөө айгүй жоохноос нь ерөөсөө ухаан ороогүй ахт нь бид нар өөрсдөө авчиад ингээд өгөөд байгаа хгүй тэрийг. Тэгэхээр энэ бол цэвэр эцэг ихийн хариуцлага, цэвэр эцэг ихийн дээр санаа тавьж тэгээд юу яах хэвээр оролцох хэвээр юм сэтг байгаа. Тэгэхээр тэр тусмаа л тэгэхээр нөгөө хариуцлагатай эцэг ихүүд бол энэ сургалтыг бол заавал авч сонсооч те ингээд юу яах хэрэгтэй. Агүй заавал миний сургалтыг авах албатай биш. Зүгээр заавал яг энэ нөгөө дэлгэцэн хэрэглэний талаар судалж мэдж ойлголттой болсон байх хэрэгтэй гэж би бол хөвдө бодож байгаа. Тэгээд яг энэс нөгөө нэг энэ дэлгэцийг ингээд өнөөдөр үзүүлээд байдаг те. За том болоод ингээд гайг болчих واخ энэ хүүхэд скол эндээс ингээд энэ юм сураад баг англи сураад байгаа гэж ингээд бодоод байгаа л учраа үнэндээ тэр олж авж байгаа жижигэн үр дүн чинь те алдж байгаа юмтайгаа харьцуулахад бол бүр ингээд алдж байгаа юм насар их واخгүй хүүхэд чинь те сурж боловсрох мэдих тэр асар олон тэр боломжуудаасаа ингээд алдж байгаа маш олон зүйлсүү тэр хохирж байгаа. Энэнээс ер нь зүгээр гарах үр дүн бол ер нь бол бид нар бараг төсөөлж чадхааргүй те хэмжиж тооцож болохооргүй юмнууд ингээд байгаа хгүй. Ирээдүйд энэ хүүхэд чинь ихнэр болно, нөхөр болно, ямар ихнэр нөхөр болох вэ? Ирээдүйд аав ээж болно, ямар аав ээж болох юм? Ирээдүйд гэр бүл зохиогоод явна. Яаж баталгаатай те ингээд салц сарнахгүй явах боломжтой. Ирээдүйд ажил хийн те. Яаж ажлын байрн дээр бусдтай харилцаад ингээд явах юм гэдэг ч юм уу ингээд яг ингээд нэг ээж аавд бид нар ингээд нэг хүүхдүүдээ эрүүл саруул, хоол ундтай, мэдлэг боловсралтай болгох чий гэдэг л юмд ингээд анхаарат байдаг. Гэтэл энээс илүү чухал хүн гэд чухал зүйл чинь хүүхдээ хүн болгож өсгөж хүмүүжүүлэх гэдэг асуудал явж байгаа тий. Гэтэл дэлгэц болвол нөгөө хүүхдээ чинь хүн болгож хүмүүжүүлэх энэ процессд бол асар их ингээд хор хуршигтай, цаад тутгартай зүйлсүүдийг бол авчирч байгаа. Гэтэл ер нь ингээд яриад ах юм бол айгүй олон юм байгаа. Тэгээд чадхаараа ингээд сургалтууд руу энийг бол ингээд оруулах гэж хичээсэн. Тэгээд ороод ирсэн хүмүүс бол цаашаагаа ахиад олон мэдээллүүдийг бол ингээд аваад явах юм байгаа маа. Миний нөгөө хийх юм бол ерөнхийдөө алдуусаг байгаа юм. Би бол энэ хичээлээ ер нь бол нэлээд сайн агуулгатай. Тэгээд хүмүүст бол ер нь ингээд бага насны хүүхдтэй ээж аавдд бол айгүй ингээд тодорхой ингээд чиглүүлгүүдийг хөгчхөөр тий. Тэгээд дэлгэцийг бол ер нь ингээд энийг сонссон байхад бол тий өгөөд ахаггүй химжээ ингээд ойлголтуудыг бол өгсөн гэж би бол итгэж байгаа хгүй. Тэгээд зөвхөн дэлгэцээс гадна ахаад ингээд нөгөө түнтэй хамааралтай сэдвүүдийг бол айл болох ингээд сайн багтаахыг хичээсэн. Тэгээд хичээлд маань болохоор нийтдээ 10 видео хичээл байгаа юм. Тэгээд 10 видео хичээл нь болохоор дунджаар нэг 30 минутын хугацаатай. Тэгээд ихний хоёр нь болохоор одоо нөгөө Facebook руу ингээ орохоор ингээ нөгөө багцаар нь ингээ дөрвөн багц болгоцсон байгаа байхгүй юу? Групп дээрээ. Тэгээд ихнийх нь болохоор яг бага насны хүүхдийн дэлгэцэн хэрэглээ тий. Энэнд нь болохоор хүүхэд ер нь тэ 5 хүртэлх насныхаа хугацаанд ямар ямар талбар дээр хөгжих ёстой тий. Хизээ нь хөгжиж дуустын тий гэдэг ингээд ойлголтуудыг нэгтгэж өгч байгаа. Тэгээд тэгвэл энэ дэлгэц тэгвэл үзээд авах юм бол яг нүсэлт хөгжилтэнд нь ер нь яаж нөлөөлөд байгаа юм? Тархинд нь яаж нөлөөлөд байгаа юм гэдэг тэр одоо хорвшиг бол мэдээж дурдсан байгаа. А тэгээд мэрэгчлэтнүүдээс өгж байгаа зөвлөгөө одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллага Америкийн хөгжимчдийн холбооноос дэлгэцийг ер нь яг
одоо хідэн настагаас яаж яаж ямар цагаар үзүүлэх ёстой юм гэдэг зөвлөгөө зөвлөмжүүд. А тэгээд яаж төгөлтэй дэлгэцэн хэрэглээ ингээд багсгаж болох уу гэдэг одоо арга замууд тифүүдийг ингээд гаргаж ирсэн байгаа. Эхний хэсэг бол ерөнхийдөө яг нэг ийм агуулгатайгаар явж байгаа юм. Тэгээд дээр нь нэмгээд бонус нэг бичлэг нь болохоо манай хүүхдүүд ер нь ингээд яадаг вэ? Манай хүүхдүүд ер нь дэлгэцийг яаж хэрэглэдэг? Би ер нь хүүхдүүдэд яаж одоо дэлгэцийн хэрэглээг ингээд зохицуулдаг талаар юм. Миний өөрийн туршлагаас яасан хичээлийг тусад нь ингээд бонус байдлаар оруулсан байгаа юм. За тэгээд хоёр дахь одоо багц хичээл нь болохоо ерөнхийдөө хүүхдийн сэтгэл зүйн талаас нь тайлбарлах гэж хичээсэн. Хүүхдүүд ер нь ямар сэтгэл зүйн хэрэгцээ байдیں۔ А тэгээд Эриксоны дээр нөгөө хүний хөгжлийн онол гэдгийг бол тайлбарлсан байна. Тэгэхээр энэ онол бол ингээд бас айгүй чухал онолхгүй маш алдартай онол гэдэг. Тэгэхээр хүнийг төрхөөс нь эхлээд хүүхэд хүртэл хүн ингээд сэтгэл зүйн одоо сэтгэл зүй бол нийгмийн харилцааны хувьд ингээд янз янзын одоо шатуудыг ингээд ахаад явдаг талаар тайлбарласан онолхгүй. Тэгээ энэ онолыг мэдснээрээ хүүхэд маань те одоо энэ бага насны хүүхэд маань ямар сэтгэл зүйн хэрэгцээтэй байдгийг энэ насандаа яг ямар зүйлсүүдийг одоо дундуур туулж байдгийг хин энэ хугацаанд чухал ямар одоо бодолтэй санаануудэд юу сурахыг хүсэж байдгийг гэдэг ч юм уу ингээд айгүй олон талаар ингээд нөгөө дэлгэрэнгүй тайлбарлаад өгсөн. Тэгээд энийг нөгөө харснараа энэ чартер ингээд харснараа эцэст нь би ер нь хүүхдэд хэн болгож өсгөх гээд байгаа юм. Хэн болгоод ингээсээ те ингээд баяртай гэд явуулах гэдэг юм бэ гэдэг ерөнхий тэр дүр зургийг ингээд олж харахад айгүй тус болох болов уу гэж бодож байгаа байхгүй. За тэгээд 3 дахь багц хэсэгт нь болохоор хүүхдийн ном болон тогломийн талаар тайлбарлсан байгаа. Тэгээд энийг яагаад оруулсан бэ гэхээр би бол нөгөө хүүхдтэй болоод анх ингээд нөгөө яг энийг ингэж иймэрхүү яг тийм нөгөө мэдээлгүйгээсээ болоод хүүхдтэй жишээлх юм бол айгүй орой анхныхаа инэрлийг бол айгүй орой ингээд бараг 7-8 сартаа ном уншиж өгчээсэн. Тэгээд тогломийн тал дээр болохоор мэдхгүйгээсээ болоод ингээд эргэтэй эргэхгүй ингээд амар олон янз янзын юм тогломод худалдаж аваа. Тэгээд тэр өөр хүүхдүүдтэй тоглохгүй хөглөрүүлж аваад хайдаг ч юм уу те ингээд мөнгө болон одоо мөнгөний гарц олж исэн юмнууд авих байсан. Тэгэхээр нөгөө дилэгт хэрэглүүлэхгүй байна гингод оронд нь юу хийх вэ гэхээр хүүхэд айгүй сайн ном уншдаг байх хэрэгтэй, айгүй сайн тоглодог байх хэрэгтэй тогломоодараа те. Тэгэхээр тэр цагууд нь ингээд хүүхдийн хувьд зүгээр нэг юм тоглоод нэг юм гэр орон замбрааг удуулаад байгаа биш. Том хүн ажиллаа хийж байгаатай адилхан, хичээл сурж байгаатай адилхан тийм нөгөө нэг дүцгүүч ийм үйл ажиллагаа байдаг аахгүй хүүхдийн хувьд. Тэгэхээр тогломийн сонголт, номын сонголт гэдэгний талаар бол ингээд ярих хэрэгтэй юм билэ. Тэгээ тийм болохоор бүр ингээд судалж агаад яг ийм бас хичээлийг оруулж өгсөн байгаа. Тэгээ энэ хичээл хоёр хичээл дээр нэмэг хичээл дээр болохоор бас бонусаар манай хүүхдүүд яадаг вэ? Манай хүүхдүүд яг ямар тоглоом хэрэглэдэг вэ? Ямар ном хэрэглэдэг вэ? Яаж би хүүхдүүдийнхээ номыг сонгодог вэ гэдэг ч юм уу? Яаж дуртай болгосон бэ гэдэг талаар бас нэг тийм өөрийнхөө туршлагаас үндэслэсэн юм аа. Бас энд ингээд оруулсан байна. За тэгээд дөрөвдөг хэсэгт нь болохоор хүүхэд хүмүүжлийн талаар хичээл орсон байна, үгүй юу? Тэгээд хүүхэд хүмүүжлийнхаа хичээлийг болохоор ер нь ойл хаваа ингээд хүүхэд хүмүүжлийн талаар орохгүй бол болохгүй байна, үгүй юу? Хүүхэд хүмүүжил дундаа хэл хязгаартай тий, хэл хязгаар дээр суурилсан хүүхэд хүмүүжлийн хичээлийг бол заасан. Тэгээд энэ нь болохоор яагаад тэгж байгаа гэхээр хүүхэд ихэнх тохиолдолд бол хүм нөгөө ээж аавуудын одоо хязгаарлалт байхгүйгээс болоод тий болон болохгүй гэдэг имийг зааж ойлгуулаагүйгээс болоод хүүхэдтэй ингээд айгүй багасаа дэлгэц хэрглээд эхэлчихсэн тохиолдлууд бол зөндөө байдаг. Тэгээ сүүлдээ бүр ингээд ээж аав нь дэлгэхэ болчихсон гэдэг ингээд зүйлсүүд бол бас сонсч байсан баг тий. Тэгэхээр энэ бол ерөөсөө цэвэр эцэг ихүүд хүүхдээ сайн хүмүүжүүлж чадахгүй тий нөгөө сахилгачлалтын арга хэмжээг авч чадахгүйтэй холбоотой аахгүй. Тэгээд хэрвээ хүүхдээ дэлгэцээс хол байлгая тий эндээс ингээд одоо юу дэлгэцийнх нь хэрэглэн дээр хяналт тавья гэж байгаа бол ээж аав нар өөрийн гэсэн тий яг сахилгачлалтын яг тэр тодорхой арга барилыг бол заавал ингээ олсон байх хэвээр. Зүгээр л нэг тий өнөөдөр ингээл уйлангуут нь өө цацаа гэж ингээ дэлгэц үзүүлчдэг тий. Өнөөдөр ингээл нэг хоол идэхгүй яргунаад ангуут нь замын зургт үз гэж хаад үзүүлчдэг. Энэ ийм хүмүүжлийн арга барил тий ийм одоо хүүхд төсгөх арга барилаар хэрвээ яваад байгаа бол энэ бол тий ямар үр дүнд хүргэх вэ?
эргээгээд энэний үр дагаврыг нь хэн амсах вэ гэдэг дээр илүү ингээд нөө төвлөрч ярьсан байгаа. Тэгэхээр хүүхэд өөрийн гэсэн үүрэг хариуцлагыг ухамсарлаад тэгээд түүндээ тохирсон юмнуудыг хийгээд явдаг байх хэрэгтэй юм байна тий. А тэгээд эцэг эхүүд бид нар хүүхдүүдэд өсгөж байгаа энэ үйл явцаа өнөөдрийнхөө хийж байгаа энэ үйл явцаа ирээдүйд энэ хийж байгаа зүйл маань хүүхдийг маань ямар байдалд авчих вэ гэдгийг ингээд заавал бодож тооцоолж явах хэрэгтэй юм байна гэдэг гих зэрэг олон юм поинтуудыг гаргаж ирсэн. Тэгээд энэ группдээ ингээд зөвхөн ингээд нэг маруу хичээл үзээд цогсох юм уу гэвэл бас үгүй ээ. Миний бодож төлөвлөсөн аюул олон юм байгаа. Тэгээд энэ группдээр болохоор аль хэдийн ингээд юмнуудыг бол өргнүүлчихсэн байгаа. Тэгээд зөвөр яг нь миний тооцооллоор бол яг ийм сэдвийг сонсоод тэгээд төлбөр төлөөд ороод ирж байгаа эцэг их бол тодорхой хэмжээнд үр хүүхдийнхаа одоо ирээдүйд анхаарал тавьдаг, тий, санаа тавьдаг ийм төрлийн ээж аавууд бол ингээд ороод ирэх болов уу гэсэн юм юу байгаа хгүй тий, төлбөр төлж штэ тий, тооцоолол байгаа юм. Тэгэхээр нэгэн тэгээ хүүхд хүүхдийн хадлаа санаа тавьж байгаа ийм ээж аавадтай би холбогдчихж байгаа учраас миний төрлийн тэ ер нь ингээд нэг адилхан төрлийн ээж аав нар ингээд цуглах болов гэж бодож байгаа байхгүй. Тэгэхээр тэдэртээ ингээд нэг үгийг хүсэж байгаа дараа дараачийн мэдээллүүдээ бол ингээд өгөөд явах бодолтой байгаа. Тэгээд энэ групп дээрээ лайвуудыг бол хийн. Тэгэхээр бусад одоо хүмүүс болол тэ одоо гэргийн групп дээр ч юм уу гэр прожект дээр ч юм уу squad YouTube суваг дээр ингээд тавигдахгүй тийм одоо юмнууд бол орноо. Лайвуудаа яаж хийх гэж байгаа вэ гэхээр яг нэг мэрэгжлийн хоол зүйн зөвлөгөө, мэрэгжлийн одоо сэтгэл зүйн зөвлөгөө гэдэг ч юм уу яг ийм хүмүүстэй хит хитэн ярьсан одоогийн байдлаар 4 үнтэй лайв хийхээр төлөвлөөд ингээд юугаа гаргачихсан байгаа. Тэгээ яг хаа лайв одоохондоо эхлүүлээгүй байгаа. Надад ч нэг групп маань 100 хүнтэй олчих юм бол эхлүүлчмээр байгаа. Тэгээд ирээд та ингээд манай дэлгэцийн хэрэглэн талаар сургалтыг сонсч аваад эргэлзээд байгаа бол энэ бичлэг бас тийм ингээд эргэлзээгээ гаргахтай нас тусалж магадгүй олов. Нөгөө бонус нэг хоёр бичлэг байгаа гэж ярьжсэн шүү дээ тийм. Нэг хичээлд оролцсон. Тэр хоёроо бол өстой нөгөө бонус гэдэг шиг тийм амар сүртэй эдит мэдээд хийж одоо нэг тийм амар сүртэй гэж бид нэр анхаараагүй. Яг л энэ нөгөө нэг YouTube видео хийдэг шиг ингээд зүгээр сууж байгаа л ярьсан тийм бичлэг байгаа байхгүй. Тэгэхээр энийг юуруу энэ бичлэгний араас ингээд оруулна гэж бодож байгаа. Тэгээд энэ дээр яг хөө нэг юм энэ дотор юу яриад байгаа вэ гэдэг нэг юм амтлага маягийн юм бас үгүй гэж бодож ингээд оруулсан байгаа. Аа тэгээд бусд яг хичээлүүд нь бол яг 10 хичээл нь бол яг хичээл PowerPoint бэлдсэн тий PowerPoint-аа ингээд заагаа явсан юм хичээлүүд байгаа. Тэгэхээр саяын энэ оруулж байгаа бичлэгтэй минь бол адилгүй өгж байгаа мэдээллүүд нь ч гэсэн ингээд айгүй өөр байгаа шүү.